Анхаараарай, анхаараарай. Эрдэм мэдлэг оюун ухааны Тулс энди галт тэрэгний эрхэм хүндэт зорчигчдоо. Гадна талын 1-р замаас 2026 дугаар галт тэрэг амжилт бүтээлийн Silver Button зогсоолоос хөдлөхөд бэлэн боллоо. Галт тэрэгний хөдөлгөөнөөс болгоомжлоорой. Хөдлөх цаг 2025 оны 12 дугаар сарын 31-ний 23 цаг 59 минутанд. Бүх зорчигчдыг галт тэрэгэн дэх өөрсдийн суудлыг эзэлж 2025 оны зөвхөн сайхан дурсамжуудаа тээшний хэсэгт байрлуулахыг хүсье. Бусад таагүй бодол санаа, эргэлзээ гэмшлээ алдагдсан эд юмс хэсэгт заавал үлдээнэ үү? Та бүхний тийз 2027 дугаар галт тэргэнд шилжин суух хүртэл 365 хоногийн хүчинтэй. Манай аялал 12 сар үргэлжилнэ. 2026 дугаар галт тэрэг маань замдаа аз жаргал, өөдрөг бодол, дэврэн хүсэл, инээд хөөр, эрч хүч, эрүүл мэнд, хайр дурлал, амжилт бүтээл, амар амгалан, хүндэтгэл, хүссэн бүхэн, эд баялаг илүү их өсөн дэвжих гэх байршлаар тойрон хэд хэдэн удаа заавал зогсож танд эдгээрийг харамгүй бэлэглэх болно. Ирэх ондоо илүү их адал явдал, амжилт бүтээлээр дүүрэн зогсоолууд дээр зогсож олон сайхан бүтээлээр мэдлийн хүрээх танд тэлэх болно. 100 мянга дахь Silver Button зогсоолын амжилтыг зорчигчдтойгоо хамтдаа тэмдэглэж байгаадаа баяртай байна. Үргэлж манай оюун ухааны Тулс энди галт тэргийг дэмжиж хамтдаа байдагт баярлалаа. Шинэ онд нь эрүүл энх, хамгийн сайн сайхныг хүсье. Аян замдаа сайн яваарай. Амжилт хүсье.